Жил бүрийн 9 сараас 10 сарын хооронд тарваган тахал өвчнөөс урьдчилан сэргийлэх, хууль бусаар тарваг агнахыг таслан зогсоох зорилгоор орон нутгаас нийслэл орох замд мэргэжлийн байгууллагууд хяналт шалгалт явуулдаг. Энэ шалгалтаар өнгөрсөн 7 хоногт хууль бусаар тээвэрлэж нийслэлд оруулах гэж байсан 352 тарвагыг хураагаад байсан юм а. Харин өнөөдөр эдгээр их хэмжээний тарвагыг зохиогч журмынхаа дагуу устгалд орууллаа. Тэгэхээр хууль бусаар хулгайгаар оруулж ирж байсан 300 гаруй тарвагыг нийслэлийн мэргэжлийн хэлтийн газар илрүүлсэн бодлоор яг одоо тэдгээр тарвагнуудыг устгах үйл явц явагдаж байна. За эдгээр тарвагнуудыг зооны зөвчин судлалын үндэсний төв дээр халдваргүйжүүлэлт хийлгээд энэ хүн нүхэнд ингэж болж устгаж байгаа юм. Ер нь бол манайх одоо тарваг түүний дагалдах бүтээгдэхүүнийг хяналт шалгалтын явцад илрүүлэх юм бол зооны зөвчин судлалын үндэсний төвтэй хамтарч ажилладаг байгаа. Тэдний одоо яг лабораторид нийт судлалын лабораторидтой дээжээ хөргүүлдэг. Тэгээд тэдний одоо яг өсвөрлөх хугацаанд дээжээ авч өсвөрлөөд 24-48 цагийн дотор халдваргүйжүүлэлт хийгээд тэгээд дараагийн одоо эднийх нөгөө элемент компанитай байгуулсан гэрээнийхээ дагуу устгалаа хийлгэж байгаа. Улсын хэмжээнд тарваган тахлын голомттойд тооцогддог 17 аймгийн 140 гаруй сум байдаг. Эдгээр хураагдсан тарвагыг тарваган тахлын голомттой аймаг болох Завхан аймгийн Отхон сумаас оруулж ирсэн байна. Тарваган тахал нь хүнийг үхэлд хүргэх аюултай, уушгийг давамгайлан гэмтээдэг хурц халдварт өвчин юм. Харин эдгээр тарвагыг устгалд оруулснаар нийслэл хотын иргэдийн тарваган тахал өвчнөөр халдварлахаас урьдчилан сэргийлж байгаа гэдгийг албаны хүн хэлж байгаа юм а. Тэгээ энэ удаагийн тохиолдол бол энэ 352 шиг тарвагыг одоо тарваган тахал өвчний голомттой бүс нутаг болох Завхан аймгийн Отхон сумаас илрүүлсэн, тээвэрлж ирсэн тарвагыг илрүүлсэн байгаа. Ингэснээр бол одоо нийслэл Улаанбаатар хот руу тарваган тахал өвчний халдвар зөөвөрлөгдөө орохоор урьдчилан сэргийлж байгаа маа. Нийслэлийн мэргэжлийн хяналтын газраас өндөржүүлсэн бэлэн байдалд байнгын 24 цагийн хяналт шалгалтыг явуулсаар байна. Энэ хугацаанд 536 тарвагыг хураан авч 27,000 гаруй тээврийн хэрэгсэлт хяналт шалгалтыг хийж 14,500 гаруй зөвлөмж сэрэмжлүүлгийг өгсөн байна. Харин ямар учир шалтгаантайгаар энэ олон тарвагыг хууль бусаар тээвэрлэж нийслэлд оруулж ирэх гэж байсныг Сонгон найрхан дүүргийн цагдаагийн хэлтэс эрүүгийн хэрэг үүсгэн шалгаж байгаа юм байна. Мэдээллийг Цамдат Бацаянаар бэлтгэлээ. Энэ дотор халдваргүйжүүлэлт хийгээд тэгээд дараагийн одоо эднийх нөгөө элемент компанитай байгуулсан гэрээнийхээ дагуу устгалаа хийлгэж байгаа. Улсын хэмжээнд тарваган тахлын голомттойд тооцогддог 17 аймгийн 140 гаруй сум байдаг. Эдгээр хураагдсан тарвагыг тарваган тахлын голомттой аймаг болох Завхан аймгийн Отхон сумаас оруулж ирсэн байна. Тарваган тахал нь хүнийг үхэлд хүргэх аюултай, уушгийг давамгайлан гэмтээдэг хурц халдварт өвчин юм. Харин эдгээр тарвагыг устгалд оруулснаар нийслэл хотын иргэдийн тарваган тахал өвчнөөр халдварлахаас урьдчилан сэргийлж байгаа гэдгийг албаны хүн хэлж байгаа юм а. Тэгээ энэ удаагийн тохиолдол бол энэ 352 шиг тарвагыг одоо тарваган тахал харин өнөөдөр эдгээр их хэмжээний тарвагыг зохиогч журмынхаа дагуу устгалд орууллаа. Тэгэхээр хууль бусаар хулгайгаар оруулж ирж байсан 300 гаруй тарвагыг нийслэлийн мэргэжлийн хэлтийн газар илрүүлсэн бодлоор яг одоо тэдгээр тарвагнуудыг устгах үйл явц явагдаж байна. За эдгээр тарвагнуудыг зооны зөвчин судлалын үндэсний төв дээр халдваргүйжүүлэлт хийлгээд энэ хүн нүхэнд ингэж болж устгаж байгаа юм. Ер нь бол манайх одоо тарваг түүний дагалдах бүтээгдэхүүнийг хяналт шалгалтын явцад илрүүлэх юм бол зооны зөвчин судлалын үндэсний төвтэй хамтарч ажилладаг байгаа. Тэдний одоо яг лабораторид нийт судлалын лабораторидтой дээжээ хөргүүлдэг. Тэгээд тэдний одоо яг өсвөрлөх хугацаанд дээжээ авч өсвөрлөөд 24-48 цаг. Жил бүрийн 9 сараас 10 сарын хооронд тарваган тахал өвчнөөс урьдчилан сэргийлэх, хууль бусаар тарваг агнахыг таслан зогсоох зорилгоор орон нутгаас нийслэл орох замд мэргэжлийн байгууллагууд хяналт шалгалт явуулдаг. Энэ шалгалтаар өнгөрсөн 7 хоногт хууль бусаар тээвэрлэж нийслэлд оруулах гэж байсан 352 тарвагыг хураагаад байсан юм а.